Санхүү ардлын албаны 2025 оны жилийн үйл ажиллагааны танилцуулга. Бүтэц орон тооны чиглэлээр тус албан цагдаа ерхий газрын даргын 2025 оны А-дороо 395 дугаар тушаалаар захиргааны удирдлага, санхүү хангамж, барилга байгууламжийн хяналтын дөрвөн хилтэс, Харьяа автобаз, сүүжуул, амралт сувилал, хангалт үйлчилгээний түүхсэн бүтцтэйгээр офицер 93, ахлагч 244, энгийн 60, нийт 397 албаагч ажилтны орон тоотоогоор батлагдаж 29 орон тоо дутуу. Одоо 368 албаагч ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байна. Цагдаа ерхий газрын даргын 2025 оны А-дороо 63, А-дороо 64 дугаар тушаалаар Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулиар цагдаагийн байгууллагад нэмэгдсэн орон тооноос нийт 7 орон тоог хангалт үйлчилгээний төвд, хангалтын мэргэжилтэн 1, чанар шалгагч 2, нэгтлэн бодогч нэрв 2-ыг хангамжийн хилтэс, дөрөв хувцсны чанар технологи худалдан авах ажиллагаа хариуцсан мэргэжилтэн 2, автобазын ашиглалтын хилтэс, цагдаа жолооч 1 орон тоог тус нэмэгдүүлсэн. Сүүжуул амралт сувиллын үйлчилгээ аж ахуйн хэсгийн дарга, сувилын хэсгийн дарга, хүний ихэмж, сэргэнцлийн ихэмж, зүү эмчилгээний ихэмж, уламжлалтын мэргэшсэн ихэмж зэрэг албан тушаалуудын цалингийн зэрэглэлийг нэг шатлал нэмэгдүүлж, ахлах сувилагч, дүн бүртгэгч 1 орон тоог, офицер орон тоог шилжүүлсэн. Барилга байгууламжийн хяналтын хилтэс, архитектурын инженер орон тоог шинээр захиргааны удирдлагын хилцийн хүний нөөц сургалт хариуцсан мэргэжилтэн орон тоог, хүний нөөц хариуцсан ахлах мэргэжилтэн, санхүүгийн хилцийн дотоод хяналт хариуцсан ахлах мэргэжилтэн орон тооны нэршлиг, дотоод хяналт хариуцсан чиглэлийн ахлах мэргэжилтэн, хангамжийн хилцийн ахлах мэргэжилтэн орон тооны нэршлиг, чиглэлийн ахлах мэргэжилтэн болгосон. Хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны чиглэлийн ахлах мэргэжилтэн 1 орон тооны нэршлиг, хөдөлмөрийн аюулгүй байдал хариуцсан чиглэлийн ахлах мэргэжилтэн болгон өөрчилж, сантехникч 4 орон тооны 1 орон тоог, цахилгаанчин, техник үйлчилгээний засварын хилцийн цагдаа жолооч засварчин 29 орон тооны 1 орон тоог, автобазын хүний нөөцийн хэрэг хөтлөгч, нэгтлэн бодогч 3 орон тооны 1 орон тоог, ахлах нэгтлэн бодогч болгон тус өөрчилсөн байна. Удирдлага зохион байгуулалтын чиглэлээр Санхүү ардлын албан цагдаа ерхий газраас 2025 онд дэвшүүлсэн 7 зорилт. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын 2025 оны гүйцэтгэлийн төлөвлөгөөнд тус албанаас 28 ажил, байгууллагын үйл ажиллагааны төлөвлөгөөнд 42 ажил арга хэмжээ тусгагдаж, хэрэгжилт 99.8% таа байна. Дээд шатны байгууллага удирдлагаас ирүүлсэн цагдаа дотоодын цэргийн анги байгууллагын хэмжээнд хэрэгжих хөтөлбөр төлөвлөгөөний хүрээнд тус албанаас 98 салбар төлөвлөгөөг батлуулан хэрэгжилт 95.7% таа байна. Энэ онд албаны даргын А тушаал 309, Б тушаал 20, нийт 329 тушаалыг гарган хэрэгжилтийг ханган ажилласан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын хэмжээнд худалдан авах ажиллагаатай холбоотой үйл ажиллагааг шийдвэрлэх талаар цагдаа ерхий газрын даргад 328, санхүү ардлын албаны удирдлагад 810, нийт 1138 танилцуулгыг тус боловсруулан танилцуулж шийдвэрлсэн. Санхүү ардлын албаны даргын ээлжид бус зөвлөлийн 2025 онд 12 удаагийн хуралдааныг зохион байгуулж, төвийн болон харьяа нэгжүүдийн албаагч, ажилтны, хүний нөөц шагнал урамшуулал, албаны шалгалт, цаг үеийн шинжтэй асуудлыг зөвлөлийн хуралдаанаар 38 асуудлыг хэлцэж шийдвэрлсэн. Цагдаа ерхий газар албаны даргын нийт 531 үүргийн хэрэгжилтийг хангахаас 471 үүргийн биелэлтийг бүрэн хангаж, 60 үүрэг хугацаанд хэрэгжилтийг тайлагнан биелэлт 88.7% таа байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас энэ онд нийт 10,063 албан бичгийг хүлээн авч, 9,643 албан бичгийг шийдвэрлэж, 420 албан бичиг ажиллагаанд нийт 589 өргөдөл гомдлыг хүлээн авснаас төвийн нэгжид 91, харьяа нэгжид 498 ирснээс 573 өргөдөл гомдлыг хугацаанд нь шийдвэрлэж, ажиллагаанд 16 өргөдөл гомдол байна. Төрийн байгууллагын ажлын зохион байгуулалт архив албан хэрэг хөтөлтийн улсын үзлэгийг зохион байгуулахтай холбогдуулан архивын улсын үзлэгийн салбар шинжилсэн төлөвлөгөөг гарган тус албаны дараагаар батлуулж, төлөвлөгөөнд тусгагдсны дагуу 2021 онд үүсэж хөтлөгдсөн байн хадгалах 89 хадгаламжийн нэгжийг цагдаа ерхий газрын төв архивд мөн архив албан хэрэг хөтөлтийн нийтлэг журмын хүрээнд хүлээлт өгсөн. Төвийн 4 нэгжээс 2024 оны 408 хадгаламжийн нэгж, сүүжуул амралт сувилал 2024 оны 126, хангалт үйлчилгээний төв 2024 оны 51, нийт 585 хадгаламжийн нэгжийг нэгтлэн шалгаж, байгууллагын архивд хүлээлгэн өгч, төлөвлөгөөний хэрэгжилт 95% байна. Санхүү төсөв цалин хөлсний талаар Монгол Улсын их хурлаас цагдаагийн байгууллагын төсвийг 2024 онд 521.6 тэрбум төгрөг буюу 36.2%, 2025 онд 61,568 тэрбум төгрөг буюу 18%-аар тус нэмэгдүүлж батлуулсан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын бичиг хэргийн зардлыг 44.5, тээвэр шатхуун 90.9, томилолт 73.6, хоолны зардлыг 44.5%-аар тус нэмэгдүүлсэн нь байгууллагын үйл ажиллагаанд бодит дэмжлэг болсон. Нэгтлэн бодох бүртгэлийн програм хангамжид хөгжүүлэлт хийж, цагдаагийн байгууллагын эд хөрөнгийн бүртгэлийн үйл ажиллагааг сайжруулах боломжийг бүрдүүлэх чиглэлээр 15 ангилал, 59 үзүүлэлт бүхий Fiscus онлайн санхүүгийн програмыг нэвтрүүлсэн. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 238 дугаар тогтоолоор цагдаа дотоодын цэргийн албаагчдын үндсэн цалингийн хэмжээг 6%-аар нэмэгдүүлж, 2025 оны 1-р сарын 1-ний өдрөөс олгож, нэг албаагчийн цалин 173 мянгаас 255 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Мөн засгийн газрын 2024 оны 202 дугаар тогтоолоор албаагчдын цолын нэмэгдлийг шинжилэн тогтоож, энэ оны 1 сарын 1-ний өдрөөс мөрдөж эхэлсэн ба албаагчийн цолын нэмэгдэл 2-8%-аар нэмэгдсэн.
Цагдаагийн ерхий газрын даргын 2025 оны 4 удаагийн тушаалаар албаагчдын цалинд өөрчлөлт оруулснаар нэг албаагчийн сарын орлого дунджаар 1,200,000-аас 1,824,300 төгрөгөөр буюу 1.6-аас 2 дахин цагдаагийн албаны тухай хуулийн 91-7-д заасаар цагдаагийн сургуульд сонсогчоор суралцсан хугацааг албаасан хугацааны нэмэгдэлд оруулан 2025 оны 1-р сараас тооцож олгож эхэлснээр нэг албаагчийн сарын орлого дунджаар 139,800 төгрөгөөс 413,000 төгрөгөөр тус нэмэгдсэн байна. Монгол Улсын засгийн газрын 2014 оны 94-р тогтоолын дагуу цагдаа дотоодын цэргийн байгууллагын албаагчдад мэргэжлийн цэргийн нэмэгдлийг олоход шаардлагатай зардлын тооцооллыг хийж нийт албаагчдын 20% нэмэгдэл олоход шаардлагатай 2.6 тэрбум төгрөгийн төсвийг шийдвэрлэн нэмэгдлийг энэ оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс олгож эхэлсэн. Хоолны мөнгө хүнсний хангалт олох тухай цагдаагийн ерхий газрын даргын 2025 оны А дороо 212 дугаар тушаалаар шөнийн ээлжид 24 цагаар эргүүл жижүүр харуулын үүрэг гүйцэтгэдэг албаагчдын хоногийн хоолны зардлыг 20,000 төгрөгөөр, ажлын өдрөөр үүрэг гүйцэтгэж буй албаагчид нарт хоолны зардалт 10,000 төгрөг байхаар тогтоож 2025 оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн цалин дээр олгож эхэлснээр нэг албаагчийн сарын дундаж орлого 190,000-аас 230,000 төгрөгөөр нэмэгдлээ. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын 2025 оны батлагдсан төсөвт тусгагдсан зардлаас цагдаа дотоодын цэргийн анги байгууллагын нийт 2334 албаагч 3349 төрлийн 10,155 нэгж дөрөвт хувцсанд 1.1 тэрбум төгрөгийн мөнгөн хангамжийг олгосон. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2025 оны А дороо 273, 247 дугаар захирамжаар нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн 2025 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгагдсны дагуу гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд итвэх санаачлаг гарган ажилласан албаагчдад урамшуулал олгоход шаардлагатай 1 тэрбум төгрөгийг шилдэг мөрдөгч 2025 контент бүтээх албаагчдыг урамшуулахад 500 сая, захин мөрөдөө тоглоомоос урьдчилан сэргийлэх төсөл хэрэгжүүлэх зардалт 200 сая төгрөгийг санхүүжүүлж шийдвэрлсэн. Хэсгийн байцаагчийн ажлын зааварт улиралд 100,000 төгрөгийн шатхуун олгож байсныг өөрчилж 2024 оны 2 дугаар сараас эхлэн сар бүр 30 литр буюу 77,700 төгрөгийн шатхууныг олгож эхэлсэн. Худалдан авах ажиллагаа хангамжийн чиглэлээр хууль зүйн дотоод хэргийн салбарын төсвийн ерөнхийлөн захирагчийн 2025 оны худалдан авах ажиллагааны төлөвлөгөөнд нийт 143.3 тэрбум төгрөгийн төсөвтэй 80 төсөл арга хэмжээ тусгагдж, санхүү ардлын албаны хариуцах нийт 132.9 тэрбум төгрөгийн төсөвтэй 42 төсөл арга хэмжээний худалдан авах ажиллагааг холбогдох хууль тогтоомжийн дагуу зохион байгуулж, нийт давхарцсан тоогоор 171 аж ахуйн нэгж байгууллагатай гэрээ байгуулан хэрэгжилтэд хяналт тавин ажилласан. Улсын төсвийн 2025 оны хөрөнгө оруулалтаас 25.4 тэрбум төгрөгөөр ихэнх сахиулгын ажиллагаанд оролцох цагдаагийн багийн техник хэрэгсэл тоног төхөөрөмжийг бэлтгэх төсөл арга хэмжээний худалдан авалтыг нийт 38 багц болгон зохион байгуулж, давхарцсан 38 аж ахуйн нэгж байгууллагыг сонгон шалгаруулж гэрээ байгуулсан. Нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд оролцох цагдаа дотоодын цэргийн албаагчдын бие бэлдэр сэтгэл зүйн бэлтгэлжилтийг хангах, ажиллагааны өмнөх сургалтыг олон улсын түвшинд зохион байгуулах зорилгоор цагдаа дотоодын цэргийн сургалтын нэгдсэн төвийн нарстай дахь хээрийн сургалтын хэсгийн байрлалд дулааны улиралд ашиглах зориулт бүхий сургалтын 12 байгууламжийг барьж ашиглалтад оруулж, худалдан авах ажиллагааны гүйцэтгэл 100%, гэрээний хэрэгжилт 55.2%-тай хэрэгжиж байна. Бэлтгэл сургалтын орчныг сайжруулах зорилгоор 42 нэр төрлийн 4779 ширхэг тавилга техник хэрэгсэл тоног төхөөрөмжөөр хангасан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын мэдээллийн технологи сүлжээний аюулгүй байдлыг хангах, үйл ажиллагаанд ашиглах хамгаалтын систем, тоног төхөөрөмжийг 337 ширхэг тоног төхөөрөмж, компьютер, кибер халдлага, зөрчлийг илрүүлэх, хамгаалах 2300 ширхэг хамгаалтын лицензийг харьяа 81 анги байгууллагад олгосон. Мөрдөгчийн ажлын ачааллыг бууруулах, мөрдөн шалгах ажиллагаанд нийт шаардлагатай Монгол яриа дуу бичвэрийг хөрвүүлэх, хиймэл оюун ухаанд суурилсан мэдүүлэг AI програм хангамжийн тусгай програм хангамж, 102 хэрэглэгчийн эрх, микрофон 120 ширхэг, сервер тоног төхөөрөмжийг энэ оны 1-р сараас үйл ажиллагаанд нэвтрүүлсэн. Мөн мөрдөн шалгах, зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд хиймэл оюун ухаанд суурилсан цахим гарын авлагыг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Генетик мэдээллийн нэгдсэн сан бүрдүүлэх ажил эхэлж, засгийн газраас 6.3 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 17,129 дээжид ДНК шинжилгээ хийж мэдээллийг санд бүртгэсэн. Эргүүлийн албаагчдын үйл ажиллагааны шаардлагатай согтуурлж шалгагч төхөөрөмж 200, X-Cover гар утас 100, ухаалаг таблет 100 ширхгийг худалдан авч албан нэгж нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагуудад байрлал олгосон. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас харьяа албан нэгж албаагчдын хэвийн ажиллах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 2024 онд 861.4 сая, 2025 онд 872.2 сая төгрөгийн нийт шаардлагатай тавилга техник хэрэгсэл тоног төхөөрөмжийг худалдан авч анги байгууллагуудад хуваарлан ашиглуулж байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас албаагчдын дөрөвт хувцсны мөнгө олгох, хангалт хүртээмжийг сайжруулах, дээшлүүлэхэд шаардлагатай төсвийг 5 дахин нэмэгдүүлснээр Монгол Улсын засгийн газраас 2017 оны 155 дугаар тогтоолоор баталсан цагдаагийн албаагчийн 62, Монгол Улсын ерөнхийлөгчийн 2024 оны 141 дугаар зарлагаар баталсан дотоодын цэргийн албаагчдын 68 нэр төрлийн цэргийн дөрөвт хувцс, цол,
ялгах тэмдгийг бүрэн олгож байна. Тусгай бүлгийн албаагчдад олон улсын жишгт нийцсэн чанар өнгө үзэмж бүхий тусгай зориултын UF Pro, Carinthia 5.1, Helicon Tech, Lova брендийн 36 нэр төрлийн тусгай зориултын хувцас хэрэглийг хангалтаар олгосон. Улаанбаатар цагдаагийн хүрээний анги байгууллагын 4408 албаагчид 31687 ширхэг дүрмт хувцас хэрэглийг ажлын байранд нь очиж олгодог болсон. Орон нутгийн 21 анги байгууллагын 3500 албаагчид 34373 ширхэг дүрмт хувцас хэрэглийг тусгай зориултын ууданд савлаж битүүмжлэн хүргүүлээд байна. Автомашины парк шинжилгээний талаар цагдаагийн байгууллагын ажил үйлчлэгийг иргэдэд хүртээмжтэй хүргэх, иргэдээс гаргасан гомдол мэдээллийг түргэн шуурхай шалгаж шийдвэрлэх зорилгоор 2024 онд 142, 2025 онд 83 автомашин, хамгаалтын 80 ширхэг мотоциклийг худалдан авч автомашины парк шинжилэлт хийв. Энэ онд усын төсвийн хөрөнгө оруулалтаар шинээр бэлтгэсэн автомашинаас сэлэн, хинти, орхон, дархан уул, дундговь, архангай, ховд, говьалтай, баян хонгор, завхан, увс, Сүхбаатар аймагуудын цагдаагийн газруудад нийт 17 автомашин, автобазын нөөцөөс баян үлгий, дархан уул, хөвсгөл, хинти, архангай, уурхангай, ховд булган Сүхбаатар аймагуудын цагдаагийн газруудад нийт 21 автомашиныг данс бүртгэлээр шилжүүлсэн. Цагдаагийн байгууллагаас гадаадын өндөр дээд хэмжээний зочид төлөөлөгчдийн төрийн засгийн хамгаалалт зохицуултад олон улсын жишгт нийцсэн Yamaha загварын 20 ширхэг мотоциклийг нэмж авахар худалдан авах ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Барилга байгууламж их засварын талаар нийслэлийн Сүхбаатар дүүргийн 19-р хорооны Кабоны байр, Баянгор аймгийн цагдаагийн газрын Жаргалант богд, Уурхангай аймгийн цагдаагийн газрын Хужирт богд, Хинти аймгийн цагдаагийн газрын Батнар ус сумын цагдаагийн засгийн барилгыг байнгын ашиглалтад хүлээн авсан. Архангай сэлэн завхан төв Ховд аймгийн цагдаагийн газрын 5, Уурхангай аймгийн сум дундын цагдаагийн засгийн 1 барилгад захиалагчийн хяналт хэрэгжүүлэн ажиллаж байна. Цагдаагийн ерхий газрын оч туслан нийтийн эв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах автобаз, сүүжуул, амралт сувллын газар, дотоодын цэргийн 805 дугаар анги, Дорноговь, Дархан уул, Дорнод, Хинти аймгийн цагдаагийн газрын нийт 3 тэрбум 492.3 сая төгрөгийн 10 их засварын ажлыг хийж гүйцэтгсэн. Албаагчдыг орон сууцжуулах чиглэлээр цагдаа дотоодын цэргийн байгууллагын албаагчдын нийгмийн баталгааг хангах ажлын хүрээнд ахлагч бүрэлдэхүүнийг хамруулах 16 давхар, 1 орцтой 2 блок, 248 айлын орон сууцны барилга угсралтын ажлыг Сүмбэр цамхаг хариуцлагатай хувьцат компаниар гүйцэтгүүлэхээр санамж бичиг болон хөнгөлтэй нөхцлөөр орон сууцаар хангах 9 бүлэг 58 залт бүхий ажил гүйцэтгэх гэрээг байгуулж, шалгуур үзүүлэлт хангасан 155 албаагчтай орон сууц захиалах гэрээг байгуулан барилга угсралтын ажлыг эхлүүлээд байна. Мөн зайсан 180 айлын орон сууцны төсөлд цагдаа дотоодын цэргийн байгууллагын 179 албаагчдыг 50% хөнгөлөлттэй үнээр хамруулан гэрээг байгуулж барилгын ажлыг эхлүүлсэн. Ипотекийн зээлд нийслэлд 35, орон нутагт 13 албаагч, зайсан төслийн 320 айлын орон сууцанд 180 албаагчийг тус хамруулсан. Мөн Баянгол, Орхон, Өмнөговь аймагт хөнгөлөлттэй үнээр орон сууц барих төслүүдийг хэрэгжүүлж, зарим нь ашиглалтад ороход бэлэн болсон. Цаашид хэрэгжүүлэх ажил арга хэмжээний талаар Монгол Улсын засгийн газраас 2017 оны 155 дугаар тогтоолоор баталсан цагдаагийн албаагчийн дүрмт хувцсны загвар, түүний эдлгээний хугацаа, цагдаагийн албаагчид дүрмт хувцсны мөнгөн хангамж олгох журам батлах тухай тогтоолын хавсралтад зарим хувцсны нэр төрөл хугацааг тусгаж нэмэлт өөрчлөлт оруулах саналыг шийдвэрлүүлэх. Цагдаа дотоодын цэргийн анги байгууллагт албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдлийг 20% авч байгаа 958 албаагчдын нэмэгдлийг ижил түвшинд 25% олгоход шаардлагатай зардлын тооцооллыг хийж засгийн газрын 2014 оны 99-р тогтоолын 2-р хавсралтаар баталсан цагдаагийн албаагчдад албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдэл олгох журам, мөн 2017 оны 285-р тогтоолын 3-р хавсралтаар баталсан дотоодын цэргийн албаагчдад албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдэл олгох журамд тус өөрчлөлт оруулж шийдвэрлүүлэх. Цагдаагийн албаны тухай хуулийн 89-2 аймгийн төвөөс бусад сумд тасралтгүй ажиллаж байгаа цагдаагийн албаагчид 30 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшууллыг 5 жил тутам олгох бөгөөд мөнгөн урамшуул олгох журмыг засгийн газар батлана гэж заасныг нэмэлт өөрчлөлт оруулж аймгийн төвд гэж өөрчлөлт оруулж урамшууллыг олгодог болох зэрэг зорилт тавин ажиллаж байна.